За үржихүүн хүрд маань бидний ерөөхдөө бол үржих, хуваагдлын энергитэй. За тэнгууд үржихийн тулд гэдэг талаасаа илүүтэйгээр таашаал гэдэг зүйл. Бидний хамгийн их биднийг одоо ингээд дүүргдэг, тухайн агшинд дүүргдэг зүйл болохоор таашаал байхгүй. Тэнгууд богино хугацааны таашаалаар сонголт шийдвэр гаргалтуудыг хийждэг. Бидний одоо 5 мэдрэхүү байж байгаа сте. Харахад энэ хүн гоё харагдаж байна те. Энэ одоо бүсгүүтэй энэ эмэгтэй өстой гоё царайлаг юм аа гэд зөвхөн царай хараа сонгочдөг те. За эсвэл ингээл нэг эмэгтэйчүүд маань те том одоо өндөр залуучууд том бие хаатаач байд юм уу? Эсвэл гоё царайлагч байд юм уу те? Зөвхөн тийм байдлуудаар үрчүү хүрд дандаа таашаалыг сонгодог. За эсвэл те энэ хүнтэй байх юм бол энэ хүн надад таашаалыг өгч бэлгийн таашаалууд гэх мэтлэн байдлуудаар таашаалыг ихэвчлэн сонгодог. Тэгээ энэ дээр болохоор урт хугацааны ирээдүгээ харахгүйгээр, ирээдүгээ төлөвлөхгүйгээр хамтын тэр одоо холбоос, энергитэй бид хоёр хамтарч амьдрал юу болох вэ гэдгийг харах тийм ямар ч сөхөө байхгүй. Зөвхөн тийм нэг юм сонсоход гоё те нэг гоё юм ярьдаг байвал те эсвэл ингээд нэг юм гоё харагддаг байвал эсвэл надтай их гоё хүрлцдэг байвал ч гэдэм ингээд зөвхөн тийм мэдрэхүүнүүдийнхаа таашааллын шинжтэйгээр сонголтуудыг хийчихэж байгаа байхгүй.